За телевиз үзэгч олон түмэн та бүхнийхээ энэ үдшийн төмөн амгалан айлтгая. За бид бүхэн улс төрийн хүрээнд энэ аймаг орон нутагт одоо зохион байгуулагдж байгаа хоёр томоохон асуудлаар та бүхэндээ хэвлэлийн багварал одоо хийж байна. За энэ нь бол 2017 оны 11 сарын 30-нд зохион байгуулагдсан Ховд аймгийн Монгол Ардын намын 4-р багварлын тухай мэдээлэл. За нөгөө нь бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 5-р хуралдааны талаарх одоо мэдээллийг та бүхэнд хүргэх гэж байна. За бид өхөн одоо хэн нэгэн одоо хүний талаар, хувь хүний талаар болон одоо нэр зааж ямар нэгэн одоо зүйлийг бол ярихгүй. Яг энэ одоо хурлууд хэрхэн яаж зохион байгуулагдсан, бодиттой байсан уу, хуулийн хүрээнд байсан уу, үнэн байсан уу? За иргэд олон нийт маань одоо юу гэж хэрхэн дүгнж байгаа талаар одоо бодит мэдээллийг одоо хөрвүүлсэн гэрсэн. За ингээд та бүхнийхээ өмнө Ховд аймгийн Монгол Ардын намын хорооны 13 одоо тэргүүлэгч хүрэлцэн ирсэн байна. За аймгийн намын хороо бол 17 тэргүүлэгчтэй. За ингээд 4 тэргүүлэгчээс бусд нь одоо хүрэлцэн ирсэн байгаамаа. За эхний мэдээллийг манай аймгийн Монгол Ардын намын хорооны дид дарга Ган Төмөр дарга одоо та бүхэнд өгнө. За орон нутгийнхаа орон нутгийнхаа телевизийг сонгон үзэж байгаа та бүхний энэ үдшийн амгалан яалтхан мэдчлээ. 2016 оны шатны сонгуулиар бас Ховд нутгийн зонд олон Монгол Ардын намаас сонгогдсон төлөөлөгч улсын хурлын гишүүд итгэл хүлээлгэж Ховд нутагт бас мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх Ховд нутгийнхаа зоныг ажиллах юм боломж өртсөн юм аа. За ингээд энд бол манай Монгол Ардын намын дөрмийн одоо байгууллагууд маань үйл ажиллагаагаа явуулж чадахгүй 2 жил боллоо. Тухайлбал 2015 оны 7 сарын 2-нд Ховд аймгийн намын хорооны тайлангийн хурал хийснээс хойш 2 жил гаруй хугацаанд тайлан тавьж намын хорооноос хийж үзсэн ажил түүний үр дүн тайланд үнэлт өгөх ажил хийгдсэнгүй. За мөн 2016 оны 8 сараас хойш Ховд аймгийн Монгол Ардын намын хорооны тэргүүлэгчдийн хурал хийж одоо яг энэ намын дүрмд заасны дагуу тэр чөлөөт цагт байх одоо гүйцэтгэх эрх мэдлүүхийн хамгийн том байгууллага тэргүүлэгчд маань хуралдаж энэ бодлого шийдвэрээ гаргаж аймгийн Монгол Ардын намын боловсон хүчний бодлогыг явуулах, хөрөнгө оруулалтын бодлого гаргах, энэ намын хорооны чөлөөт цагт байх энэ одоо дүрмээр хүлээсний үргээ биелүүлэх ийм боломжгүй бас. Тэгээд ийм одоо байдал үүснээс болж одоо Монгол Ардын намын гишүүд дэмжигчдийн шаардлагаар Монгол Ардын намын 4-р хорооны 4-р хурал зохион байгуулагдсан байгаа. За энэ хурал маань бол бас удаа дараа зарлагдаж хүчндээ хүчнэгүү гэдэг ийм олон ийм одоо эслүүдийг авч хийгдсэн байгаа. Тэгээд энэ хурал маань 2017 оны 10-р сарын 23-ны өдөр намын хорооны тэргүүлэгчд олонхороо хуралдаж 11 сарын 30-нд намын хорооны хурал хийх ийм шийдвэр гаргаж 10 сарын 25-ны өдөр намын гишүүд дэмжигчдийнхаа дунд хилцүүлэг хийж зарлаж 7-р намын хорооны тэргүүлэгчдийн 7-р тогтоолоор баталгаажуулж энэ хурлаа зарлаж хуралдуулсан байгаа. За ингээд энэ аймгийн Монгол Ардын намын хороо баг хурлаас зарлж өгсөн 129 гишүүнтэй байдгаас энэ хуралд маань 69 гишүүн оролцож 53% нэрцтэйгээр энэ хурлын үйл ажиллагаа маань эхэлсэн байт юм аа. За ингээд одоо дүрм заасны дагуу аймгийн намын хорооны эрхийн 14-р зүйлийн 4 заасны дагуу аймгийн намын хорооны гишүүдэд орон гарын сонгосон байгаа. Яагаад гэвэл энэ сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан энэ аймгийн төр захиргааны байгууллагад бол бас олон намын хорооны гишүүд төрийн байгууллагад орж ажилласан учраас намаас төдөлцөх хуулийн дагуу 95 гишүүнээ бол чөлөөлсөн байгаа. За мөн аймгийн Монгол Ардын намын орон тооны дэд дарга Пүрэвганы дарга аймгийн иргэдийн хурлын даргын өргөт ажил хийгснээ улмаас намын хорооны орон тооны дэд даргыг аймгийн намын хорооны хурлаас ийм сонгох 14-ийн нэгдэх заалтан дээр заасан байдаг. За энэ дүрмийнхаа дагуу аймгийн намын хорооноос орон тооны дэд даргыг одоо бас намын хорооны нийт гишүүн оролцогчд 98.6%-ийн саналаар одоо миний бие сонгогдсон байгаа. За мөн дүрм заасныхаа дагуу аймгийн намын хорооны одоо төрд орсон 4 намын хорооны тэргүүлэгчийнхээ оронд Ган Төмөр, Ж Цэн Даюш, Ц Гандан Поврн, Өлзийнхүү нар бол бас нэр дэвшиж сонгогдсон олонхоо өмнөөс намын хорооны гишүүдийн олонхын сандыг авч намын хорооны 7-р тогтоолоор баталгаажиж сонгогдсон байгаа. За ингээд энэ аймгийн намын хороо бас дүрмийн дагуу орон гарын намын хорооны гишүүдийнхээ орон гарын тэргүүлэгчдийг сонгосны хэрэгцээгээр энэ Ховд аймгийн Монгол Ардын намд үүсээд байгаа одоо намынхаа гишүүдийн эв нэгдийг хангаж ажилтгүй
намын анхан шатны байгууллагуудын нэгдсэн бодлогоор өдөрдөггүй, намын хүний нөөцийн болон боловсны хүчнийг баримталж ажилдаггүй. Монгол Ардын намын үндсэн дүрмийн 14-р зүйлийн 1-ийн 1, 14-р зүйлийн 1-ийн 3, 14-р зүйлийн 1-ийн 7, 14-р зүйлийн 1-ийн 15 гэх мэтийн энэ намын хороогоо хуралдуулах, тайлан мэдээгээ тавих, боловсон хүчнийг сонгох, журмаа баримтлах энэ одоо үүргээ хэрэгжүүлээгүй гэдэг шалтгаанаар энэ аймгийн Монгол Ардын намын хорооны 4-р хуралдаанд оролцогчдын одоо 93% санал, хуралдаанд оролцсон нийт 72 хүнээс 67 хүн нь бол аймгийн намын дарга галсан дондыг огцруулах одоо ийм шийдвэр гаргасан байгаа. За ингээд нэгэнд одоо аймгийн намын дарга огцруулсан учраас бас энэ 11-р хуралдаанаас 4-р хуралдаанаас 11-р тогтоол гаргаж аймгийн Монгол Ардын намын 38-р баг хурал хүртэл Монгол Ардын намын даргын одоо үр гүйцэтгэгчийг бол бас дэд даргад хариуцуулах ийм тогтоол шийдвэр гаргасан байгаа. За ингээд энэ 4 жилд нэг удаа хуралддаг. 2013 оны 2 сард хуралдаж намын баг хурал маань асуудлаа шийдчихсэн бол одоо ингээд 4 жил нь одоо ингээд болж байгаатай холбогдуулж аймгийн Монгол Ардын намын 38 дугаар баг хурлыг бол бас хурдуулах юм шийдвэр гарсан байгаа. За ингээд энэ аймгийн Монгол Ардын намын хорооны 4-р хуралдааныхаа материалыг бас нам маань дүрмтэй намын дүрмд маань намын дүрмийн 35 дугаар зүйлд бол аймгийн намын дэргэд хяналтын хороо байдаг. Энэ хяналтын хороо бол аймгийн намын хорооноос хараад бус баг хурлаа сонгогддог ийм журамтай. За энэ баг хурлын баг хурлаа сонгогдсон эрхүү хяналтын хорооны 5 гишүүн маань хуралдаж аймгийн Монгол Ардын намын хорооны 4-р хуралдааны материалтай танилцж энэ аймгийн Монгол Ардын намын хорооны хяналтын хорооны 2 тоод тогтоолыг бол гаргасан байгаа. За ингээд бас мөн аймгийн Монгол Ардын намын хорооны хурлаар бол энэ иргэдийн төлөөлөгчдийн хуралдах бүлэгтэй 9-р тоотоор бол тогтоолоор чиглэл өгсөн байгаа. Энд бол Монгол Ардын намын боловсон хүчнийг сонгох баримтлах журмыг баримталж ямарваа нэгэн одоо ашиг сонирхолд авталгүйгээр ажиллахыг бол намын бүлгийнхэнд үүрэг өгөөд за мөн 2-р заалтаараа бол бас аймгийн засаг дарга галсан дондогт улс төрийн хариуцлага тооцож ажиллах ийм улс төрийн шийдвэрийг бол гаргаж иргэдийн төлөөлөгчдийн хуралд бүлэгт бол бэлэгдэх Монгол Ардын иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Монгол Ардын намын бүлэгт бол чиглэл өгсөн байгаамаа. За тэгээд энэ бүх одоо аймгийн намын хорооны маань энэ 2 хяналтын хорооны тогтоолоор энэ намын хорооны 4-р хурал маань дүрмэн журмынхаа дагуу явагдахыг бол баталсан байгаа. За ингээд бас намын дүрмэнд бол аймгийн Монгол Ардын намын хорооны гишүүдийн олонхын шаардсан бол бас намын баг хурлыг хуралдуулдаг ийм дүрмийн заалттай. За энэ хуралдаанд оролцсон нийт одоо хуралдаанд оролцсоос 68 хүн нь бол одоогийн байдлаар энэ аймгийн намын хорооны гишүүд 68 хүн гарын үсэг сурж Монгол Ардын намын 38 дугаар баг хурлыг хуралдуулах ийм шаардлагыг бол тавьсан байгаамаа. Ингээд Монгол Ардын намын 4-р хурал аймгийн Монгол Ардын намын хорооны 4-р хуралдаанд бол дүрм заасан одоо бүх заавар журмынхаа хүрээнд дүрмийн дагуу одоо хуралдсан болно. За тэгэхээр бид бүхний одоо хэвлэл мэдээллийнхэнд хандсан гол зорилго бол энэ одоо хурлууд хуулийн хүрээнд зохион байгуулагдсан юм шүү. Иргэд олон нийт маань одоо ямар нэгэн эргэлзээ одоо битгий аваарай гэсэн ийм одоо ойлголтыг, бодит ойлголтыг өгөх ийм зорилготой юм аа. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 5 дугаар хуралдаан одоо 12 сарын 4-5-нд зохион байгуулагдсныг одоо манай хавдчууд бол бүгдээрээ одоо сайн мэдж байгаа. Хурлаар за үндсэн 5 асуудлыг одоо хэлцгээр аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдийн 11 сарын 14-ний өдрийн 121-р тогтоолоор бол аймгийн иргэдийн хурлын 5 дугаар хуралдаанд бол танилцуулсан. За үүнийг одоо манай үзэгчид бол мэдж байгаа. Аймгийн иргэдийн хурлын одоо даргын тайлан илтгэл. За энэ 2017 онд хийж хэрэгжүүлсэн засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр цаашдын зорилтын тухай илтгэлийг за мөн одоо аймгийн төсвийн хүлээгдэж байгааг үздэг 2018 оныхоо төсвийг батлах тухай за мөн төрийн аудитын байгууллагаас энэ аймаг орон нутгийн орлого нэмэгдүүлэх хөрөнгийг одоо өөрчлөлтөөр зарцуулахад чиглэгдсэн одоо зөвлөмжийг сонсох за мөн газар зохион байгуулалтын асуудал гэсэн ийм үндсэн 5 асуудлыг одоо амжилттай хэлэлцэж дууссан. За манай иргэдийн маань одоо гол сонирхож байгаа одоо яг одоо энэ сошиал орчинд яригдж байгаа сүүлийн 2 асуудал буюу аймгийн засаг дарга, аймгийн иргэдийн хурлын дарга нарт одоо ихтгэл хүлээлгэх тухай асуудал байгаамаа. За хуулийн дагуу хэлцэх асуудал 6 дахь асуудлыг иргэдийн хурлын даргын хувьд би одоо өөрөө удирдах
даргалж хуралдуулсан. Тэгээд аймгийн засаг даргад одоо итгэл хүлээлгэх асуудлаар санал хураасан. За санал хураагаа төлөөлөгчдийн одоо ихэнх нь одоо итгэл хүлээлгэхгүй огцруулна гэсэн ийм одоо саналыг өгсөн байгаа. За энэ бол хуулийн хүрээнд зохион байгуулагдаж аймгийн иргэдийн хурлын одоо 5 дугаар хуралдааны тогтоол гарч ингэж алавжиж Монгол Улсын ерөнхий сайдад одоо өргөн баригдаад байгаа. За 7 дахь асуудал буюу аймгийн иргэдийн хурлын даргад одоо итгэл хүлээлгэх асуудлыг мөн одоо хэлэлцээ. Төлөөлөгчид маань одоо санал хураасан. За саналын дүн бол бас иргэдийн хурлын даргыг одоо өөрчлөх нь зөвөө гэсэн ийм одоо дүн гарсан. За сүүлийн одоо сошиалоор явж байгаа ялангуяа манай одоо засаг дарга за мөн одоо бусад хүмүүсийн одоо үтгэлгийн шинжтэй нэг зүйл яваад байгаа одоо би хэвлэлээр та бүхэн маань надаас ирж одоо ярилцлага авсан. Гэхдээ нэг зүйлийг бас тодруулах хэрэгтэй. Үнэхээр энэ 5 дугаар хуралдааны 7 дугаар асуудал хилцэж байгаа энэ бодит байдал ямар байсан юм бэ? Хуулийн хүрээнд яаж хийгдсэн юм бэ гэдгийг иргэд маань одоо бас мэдэх ёстой. За дөрмийн хуулийн одоо заалтаар аймгийн иргэдийн хурлын даргын асуудал ярьж байгаа учраас дарга бол өөрөө хуралдааныг даргалахгүй. За хуулийн зааснаар тухайн одоо иргэдийн хурлын тэргүүлэгчдийн нэгээр иргэдийн хурлын дарга өөрөө одоо санал болгож одоо дэвшүүлдэг. За ингээд очрын жаргал сайхан тэргүүлэгч энэ 7 дугаар асуудлыг бол даргалсан. За даргалаад за мэдээ төлөөлөгчд одоо санал өгсөн. Саналын дүн одоо ямар гарсныг би та бүхэндээ хэлсэн. Гол асуудал юунд байна гэхээр энэ иргэдийн хурлын даргын бүрэн эрх дууссан уу дуусаагүй гэдэгт байгаамаа. За энэ 7 дугаар асуудлыг хэлцээ бид хүн бас завсралга авсан. Завсралгын 30 минут дуусаад орж ирээд манай хурал даргалагч маань дэг зааснаар 5 дугаар хуралдааныг нээлттэй орхиж хугацаагүйгээр одоо завсралга авсан юм байна. Тэгээ завсралга авсан учраас аймгийн иргэдийн хурлын даргын бүрэн эрх бол одоо бүрэн хэрэгжиж байна. Тийм учраас одоо тамгаа одоо иргэдийн дунд яригч байгаа дээр тамгаа хаяад зогтсон барьсан энэ асуудал бол ерөөсөө байж таарахгүй. Байнга ажиллаа хийж байгаа. Хэл мэдээллийн та хүмүүс маань одоо мэдэж байгаа. Иргэдийн хурлын байгууллага, иргэдийн хурл гэдэг бол өөрөө байгууллага. Энэ байгууллага одоо тэргүүнтэй даргатай байх ёстой. Тэр дарга нь хэн гэхээр аймгийн иргэдийн хурлын дарга. Би бол одоо аймгийн иргэдийн хурлын дарга байсан одоо баяр сайхан даргаас энэ хүндтэй төрийн тамгыг ажлыг хүлээж авчихсан. Тэгвэл би одоо ажлаа өгөхдөө бас яг дараагийн сонгогдсон даргад хүлээлгэж өгөх тийм хуулийн зохицуулалттай. Тэгээ өнөөдөр бол хуулийн зохицуулалт маань одоо хараахан хангагдаагүй байгаа учраас би бол ажлаа хүлээлгэж өгөөгүй байгаа. Нэгэнт төлөөлөгчдийн маань дийлэнх олон итгэл хүлээлгэхгүй гэсэн учраас би бол ажлаа өгөхөд одоо бэлэн байж. Гэтэл энийг одоо мушгин говьлаа тамгаа аваад зугцсан барьсан иргэдийн хурлын даргын бүрэн эрх одоо хэрэгжихгүй байгаа гэх мэтээр одоо иргэд олон нийтийн дунд одоо төөрөгдөл одоо үүсгэж байгаа нь одоо зохимжгүй юм гэдэг байдлаар та бүхэндээ бас мэдээлэл өгье. За та бүхэндээ энэ өрөө мэдээ хүргье. За Монгол Ардын намаас хэвлэлийн зохион байгуулж байна. Та бүхэндээ бас энэ хад олондоо зөв мэдээлэл хүрэх үүднээс. Сошиал болон одоо хэвлэл мэдээллийн янз бүрийн хэрэгслэр Монгол Ардын намыг дөрөнгөө болцсон юм шиг. Бүх шийдвэрүүд нь хүчингүй удлаа юм шиг ийм байдлаар зарим нэг хариуцлагатай албан тушаалтан хүртэл одоо мэдээлэл хийгээд байгаа. За тэгээд Монгол Ардын намын одоо Ховд аймгийн иргэдийн хурлын дах одоо Монгол Ардын намын бүлгийн даргын хувьд бас нэг хариуцлагатай одоо хүнд бас мэдээлэл хүргэе гэж бодож байна. За Монгол Ардын нам бол Монгол Ардын үндсэн дүрм хичээн эрмэлзэх зүйлээр бүхэл бүтэн том дүрмтэй нам аа. За энэ маань сая 28 дугаар их хурлаар бид нэг 8 зүйл дээр намын дүрмэнд өөрчлөлт оруулахаар шийдвэр гаргаад Монгол Улсын дээд шүүхт хургуулсан байж. Дээд шүүх маань Монгол Улсын одоо үндсэн хууль болон бусад хуулийн хүрээнд энэ 8 заалтыг өөрчлөх одоо зүйтэй хуулийн хүрээнд одоо хуулийн биелүүлжээ гэсэн нөхцөлд бол бид дүрмэндээ нэмж одоо 8 зүйл заалтан дээр өөрчлөлт оруулнаа. Үнэхээр одоо дүрм хууль өсөж гэнэ гэж үзвэл өөрчлөлт оруулах одоо шаардлага байна. Гэхдээ дээд шүүхээс шийдвэр гартал Монгол Ардын намын үндсэн дүрм бол хэвээрээ үйлчилж яваа. Түрүүн бол хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол одоо асан дондог дарга бол
Монгол Ардын намын дөрөвгүй болсон юм шиг ийм байдлаар мэдээлэл өгөөд энэнийхэн цааны юу гэж нэхтэр Монгол Ардын намын хорооны 4-р хуралдааныг өчүүгүй мэд харагдуулах юм. Одоо ийм мэдээлэл хийж байлаа маш хариуцлагагүй мэдээлэл гэж ойлгож байна. За тэгээд Алтумар дарга бол намын хорооны 4-р хуралдааны шийдвэрүүдийг танилцуулсан. Тэгээд 17 оны 11 сарын 30-ны өдөр 0.9 доод тогтоол гаргаж Ховд аймгийн Монгол Ардын намын иргэдийн төлөө төсвийн хуралдах Монгол Ардын намын бүлэгт одоо чиглэл өгсөн байж. Хоёрдугаар зүйл дээр энэ хоёрдугаар зүйлийг бас та бүхэнд бас уншаад танилцуулчих. Ямар учраас шалтгаанаас энэ хариуцлагатай тооцох даалгаврыг энэ Монгол Ардын намын хорооноос өгдөг юм бэ энэ гэдэг үг гэсэн. Аймгийн хэмжээнд төрийн ажлын сахилга хариуцлага суларч аймгийн засаг даргын тавын газар хийж байгаа боловсон хүчний төвлөрийн ашиг сонирхлын зөрчилтэй авилгатай холбогдсон мэдээлэл иргэдийн дунд яригдж нам болон төр захиргааны байгууллагууд иргэдийн итгэл авдарч аймгийн нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх иргэдийн амжилтыг сайжруулахаар дөрвтэй бодлогын үйл ажиллагаа хийгдэхгүй байгаатай холбогдвол аймгийн засаг даргын гасан дондогт улс төрийн хариуцлага тоож ажиллахыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Монгол Ардын намын бүлгийн дарга гишүүдэд үүрэг болгосон байна. Энэ бол бид гасан дондог даргатай хариуцлага тооцох асуудлыг иргэдийн төлөөлөгчдийн хуралдад оруулж байгаа үндэслэл. Энэ бол нэгдүгээр улс төрийн чиглэл, хоёрдугаар хариуцлагын асуудал. Хэрэгцсэн учраас засаг даргыг огцруулах хэсэг асуудал дээр иргэдийн төлөөлөгчдийн хурал санал оруулж шийдвэр гаргасан. Иргэдийн төлөөлөгчдийн хурал 6 дугаар асуудалтай хэлцэж тогтоолыг баталж одоо шийдвэрийг гаргасан байна. Хоёрдугаар асуудал бас нэг хэвлэл мэдээлэлээр одоо хууль зөрчиж засаг даргыг огцруулах асуудлыг оруулж ирсэн гэж. Засаг даргын нутаг дэвсгэр энэ тухай бол түүний удирдлагын тухай бол 32 дугаар зүйл дээр засаг даргыг чөлөөлөх огцруулах засаг дарга огцрох гэсэн одоо 32 дугаар зүйл одоо тэр хүрээний хуулийн одоо хууль нь 32 дугаар зүйлээр заасан байд юм аа. Тэгэхээр яг хөвгтөр 6 сард бол засаг даргыг огцруулах асуудлыг бол Ардсан намын бүлгээс бол тавьж байсан. Энэ асуудал дээр бол бас яг улс төрийн шийдвэр Ардсан намын бүлэг ерөнхийлөгчийн сонгуулийн ийм асуудал тавьж байсан. Монгол Ардын намын бүлэг энэ Ардсан намын гаргасан шийдвэрийг дэмжлэгүйгээр асуудлыг буцааж байсан. Гэхдээ энэ удаагийн хуралдаанд бол оруулж ирсэн. Энийг бол тайлбарлахдаа 1 жилийн хугацаанд одоо хуулийн хүрээнд засаг даргын асуудлыг одоо дахин тавихгүй гэдэг үндслээр одоо хууль зөрчил миний асуудал одоо алдсан гэдэг мэтлэг бас тайлбарлаж байгаа шүү. Тэгэхээр би 32 дугаар зүйлээс бас зарим заалт зүйл юм одоо та бүхэнд уншиж танилцуулж байна. 32-ийн 8 ерөнхий сайд дээд чигтний засаг дарга хурд энэ хуулийн 32-ийн 4, 32-ийн 6-ад заасан саналыг хүлээж авах бол хоёр заалтыг бас яг юугаар нэрлэгдсэн байна. Засаг даргын огцруулах саналыг 1 жилийн дотор дахин тавихгүй гэж. За 32-ийн 4-р заалт нь юу байгаа юм бэ гэхээр дээд шатны засаг дарга ерөнхий сайд нь энэ хуулийн 32-ийн 2 цаасан үндслээр засаг даргыг огцруулах бол саналаа хөх шатны хуралд хүргүүлнэ гэж. Хурал нь 15 хоногийн дотор хэлцэж санал болгохыг хүч хариулна. Энэ бол нэгсэндээ дээд шатнаас тухайн засаг даргалт хариуцлага тооцоор саналаа явуулаад шийдвэрлсэн. Манайх 6 сарын 2-нд бол ийм шийдвэр гарч яваагүй. 6 сарын 2-ны урд. За 32-ийн 6 гэдэг нь болохоор хурлын төлөөлөгчдийн 3-1-ээс доошгүй засаг даргыг огцруулах санал гарын үсэг зурж гэж. Хурлын дарга дөрвөн мэдүүлснээс 15 хоногийн дотор бас санал одоо шийдвэрлэж хариулна. За Ардсан намын бүлгийн тухайн хуралдаанд оруулж ирсэн одоо санал дүгнэлт нь юм байна. Энд бол одоо Ардсан намын бүлэг гэсэн юу байгаа болохоос биш тухайн иргэдийн төлөөлөгчдийн 41-ийн одоо 3-1-ийн гарын үсгсэн зурсан зүйл байхгүй. Энэ бол тухайн бүлгээс усны хэлбэр танилцуулж байна. Гэхдээ нөгөө 3-1 гарын үсгсэн зурсан байдлаар орж байгаа. Тэгэхээр бол энэ хуулийнхаа хүрээнд иргэдийн хурлын төлөөлөгчдийн эрхийн хүрээнд улс төрийн нам байгууллагуудын эрх мэдлийн хүрээнд одоо энэ асуудлыг хуулийн дагуу тавьдаг. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн хүрээнд одоо санал оруулалт явуулаад хуулийн дагуу гаргасан шийдвэр. Тэгэхээр одоо хуульд зөрчигдсөн байна гэдэг асуудлыг яриад байгаа болохоос яг зүйл заалтаа танилцуулах мэдээлэл хийх ёстой.
Тэгэхээр хариуцлагатай албан тушаалтны хувьд бол би хариуцлагагүй мэдээллүүдийг хийгээд байгаа учраас ард түмэн та бүхэнд одоо нийгэмд бол бас энэ зөв ойлголтыг өгөхийн тулд бас энэ мэдээллийг хийж байна. Би одоо та бүхэнд энэ аймгийн иргэдийн хурлын 5 дугаар хуралдаан яг хуулийн дагуу завсралт нь одоо бол бас зөрүүтэй мэдээлэл өгöd байна л да. Энэ хуралдаан бол одоо завсралсан байгаа. Тэгтэл үүнийг бол одоо завсарлаагүй. Асуудлаа шийдэж одоо өөр байдлаар шийдсэн гэдэг мэдээлэл өгöd байгаа. Тэгэхээр энэ талаар би та нарт нэг үнэн бодит мэдээлэл өгөх гэж байна. За энэ Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль гэж байгаа. За энэ хуулийн дээр бол одоо 23 дугаар зүйл дээр хурлын хуралдаан гэсэн зүйл байгаа. Эний 23-ын 6 дээр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анх дугаар хуралдааныг шинээр сонгогдсон төлөөлөгчдийн насаар хамгийн ахмад нь бусад хуралдааныг хурлын дарга түүний эзгүйд хурлын даргын санал болгосноор гэж байна. Тэргүүлэгчдийн бүрэлдэхүүнд орсон төлөөлөгчдийн аль нэг нь нээж удирдана гэж байна. За тэгээд энэ хуулийн хүрээнд 5 дугаар хуралдааны 7 дугаар асуудал нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын асуудал байна. Энэ дарга маань одоо өөрийнхөө асуудлыг хэлцэх гэж байгаа тул би удирдахгүй. Үнийг би бол аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгч хүн. Тэгээд тэргүүлэгчийн хувьар өөрөө санал болгож энэ хуулийн яг заалтын дагуу санал болгож одоо миний биеийг удирдахыг одоо үүрэг болгосон юм аа. Тэгээд би бол одоо хурлаа удирдсан 7 дугаар асуудал дээр хурлаа удирдаад за энэ аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргыг огцруулах хэсгээр санал хураалтын явуулаад саналын дүн гарсан байгаа. За тэгээд саналын дүн гараад аймгийн иргэдийн хурлын энэ тогтоол гарах ёстой. Тогтоолыг хэлэлцүүлэх явцад бол Монгол Ардын намын бүлэг завсарлага авсан. За ингээд завсарлага 30 минутын завсарлага аваад за 30 минутын дараа хуралдаан эхлэхээр би хуралдаан даргалагчийн хувьар бол хуралдааны танхимд орж ирсэн. За энэ үед бол одоо хуралдааны танхимд бас одоо төлөөлөгч иргэдийн хурлын төлөөлөгч цөөхөн байсан. Би тэгээд ажлын албанаас энэ төлөөлөгчийнхээ эрсцийг авсан. Хуралдаанд одоо яг хуралдааны танхимд байгаа төлөөлөгч нарыг. Ингэхэд бол одоо ажлын албанаас надад 19 хүн төлөөлөгч байна. Хуралдаан цаашаа үргэлжлэх боломжгүй. Эрт хүрэхгүй байна гэсэн хариу өгсөн. За яг энэ 19 төлөөлөгч тэр хуралдааны танхимд тухайн үед байсныг бол одоо хуралдааны тухайн үеийн хуралдааны тэмдэглэл дээр бол тэмдэглэсэн байгаа. Энийг бол одоо та бүхэн бас одоо очиод хуралдаан ажлын албанаас бол авч үзэж болно. За нэгдүгээр шалтгаан. Хоёрдугаар шалтгаан бол бас нэлээд орой цаг бол нэлээд орой болсон байсан. Одоо өглөөний 4 цаг өнгөрч байсан. За тэгээд би хуралдаан даргалагчийн бүрийн эрхийн хувьар за нэгдүгээрт эрт хүрэхгүй байна. Хоёрдугаарт цаг орой болсон тул энэ хуралдаанаа ингээд нээлттэй завсарлуулсан. За үүний хойно бол одоо намайг гараад одоо шийдвэрээ гаргаад гараад явсны хойно бол ганц 2 хүн нэмэгдэж ирээд эрт бүрдсэн юм шиг байгаа. Тэгээ бүрдээд энэ цаашаа хуралдсан гэж байгаа. За энэ хуралдаан бол яг энэ засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн дагуу цаашаа ингэж үргэлжилж хуралдах бол хууль ус юм аа. Хуралдаан даргалагч нь өөрөө хуралдаа одоо нээлттэй завсарлуулаад гарсан хойно хуралдаан даргалагчийн эзгүйд хуралдааныг цааш үргэлжлүүлэх бол ямар ч боломжгүй юм аа. Хуулийн хүрээнд. Тий, хуулийн хүрээнд бол ийм хуулийн зохицуулалт байгаа. Та бүхэн минь энийг бас зөвөр ойлгороо. Эндээс ч одоо юу гэдэг хуралдаан даргалагч нь хуралдаа хаяад явсан гэдэг юм уу? Эсвэл одоо хуралдах нөхцөл болцоо бүрдсэн байхад хүчээр одоо хуралдуулаагүй хурлыг одоо баг одоо зугтаасан тийм мэдээлэл бас цацагдаад багш байна. Ийм учраас одоо би ийм тайлбар хэлж байгаа маа. Та бүхэн одоо энэ хуулийн заалтуудыг мөн тухайн өдрийн хуралдааны тэмдэглэлийг бас татаж авч үзэх нь бол та бүхэн нээлттэй байгаа шүү. Тэгээд одоо ийм мэдээлэл би та бүхэнд хүргье. За баярлалаа. За телевиз үзэгчдээ энэ орой мэндийг хүргье.
За интернет орчин сошиалаар Facebook, Twitter сайтуудаар бол бас зарчмын зөрүүтэй нэг асуудал яваад байгаа. За энэ асуудал бол Ховд аймгийн орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтын асуудалтай холбогдолтой мэдээлэлүүд явж байгаа. За ардчилсан намын төсөв батлаа. Ардын намын бүлгээс 9 нөхөр бол одоо ураад ардчилсан намтайгаа нийлээд ардчилсан намын төсвийг батлаа гэдэг асуудал яригдж байгаа. Тэгэхээр ер нь аймаг орон нутгийн төсөв бол энэ чинь Ховд аймгийн төсвөө, намын төсөв гэж бол юм байхгүй. За хуулиар хүлээсэн үүргийнхаа дагуу аймгийн засагтар бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд бүрэн эрхийнхаа дагуу бол төсвөө оруулж ирдэг. Харин уг төсвийг одоо хэрхэн яаж, юунд, ямар хөрөнгө оруулалтанд хэрхэн зарцуулах нь бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 41 төлөөлөгчийн онцгой бүрэн эрхт байдаг. Ерөөсөө одоо төсөвтэй холбоотой асуудлыг 41 төлөөлөгчдөөр хилцүүлж одоо баталдаг. За энэ 2018 оны төсөв маань бол үндсэндээ 30 хуудас бүхий одоо ийм томоохон асуудлыг бид авч хэлэлцэж, өөрөөр хэлбэл энэ 10 хэдэн төрөл төсвийн маань ганцхан асуудал буюу орон нутгийн хөрөнгө оруулалтаар хийгдэх ажил арга хэмжээний асуудал дээр бол өөрчлөлтүүд орсон. За энэ ямар асуудлууд дээр өөрчлөлт оров гэхээр гол асуудал бол одоо энэ интернет орчинд яригдаад байгаа асуудал бол тэр ихэл цогцлбор гэж одоо олон давхар барилга барих асуудал бол манай намын мөрийн хөтөлбөрт суулсан. За энэ бол 21.2 тэрбум төгрөгөөр одоо баригдах томоохон бүтээн байгуулалтын ажил байгаа юм аа. За аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хуралдах эдийн засгийн байнгын хорооны хурлаар орж хэлэлцэхдээ энэ ихэл цогцлборын асуудлыг бол орон нутгаас 1 тэрбум төгрөгөөр санхүүжих асуудлыг бол буруу байна гэж үзээд эдийн засгийн байнгын хороо бол энэ асуудлыг нэгдүгээр дэмжээгүй. За хоёр дахь асуудал юу вэ гэхээр аймгийн ардчилсан намын бүлгээс бол бас эренх хөрөнгө оруулалтын асуудал дээр нэлээд асуудал яриа гэж шинээр саналууд орж ирсэн. Үүнийг бол манай иргэдийн төлөөлөгчдөд хуралдах Монгол ардын намын бүлгийн гишүүд бол бас дэмжиж одоо оролцсон. Яагаад дэмжөө гэхээр аймгийн орон нутгийн төсөв гэдэг бол энэ Ховд аймгийн 17 сум бүх багууд дээрээс ард иргэдийн маань одоо олсон орлогоос тодорхой хэмжээний татврын тэр татврын орлогоор одоо бүрэлдэж байгаа. Тийм учраас орон нутгийн төсөв маань тэгш байдлын хангах энэ зарчмыг бол гол нь одоо хангасан байх хэрэгтэй. Гэтэл одоо саяын засаг даргын маань өргөн мэдүүлсэн төсвийн асуудлаар бол орон нутгийн төсвөөс одоо 5-6 сумд бол одоо бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын асуудал шийдэгдээгүй. Аймгийн төвийн одоо жаргалт сумын түвшинд бол одоо бас нэлээд тийм алга цог ажлууд хийгдэх ёстой ажлууд бүрэн төлөвлөгдөөгүй. Ийм асуудал байсан. За энэ бол бас хэд одоо намжирхсан энэ төсвийн одоо нэгдсэн зарцуулалт тэгш байдлын зарчмыг алдагдуулсан ийм төсөв байна гэж үзсэ. Нэгэнт засаглалын эрхийг Монгол ардын нам авсан бол аймгаа ардчилсан намын аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч сонгосон, ардын намын аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч сонгосон гэдэг байдлаар алагчилж явж болохгүй гэдэг ийм зарчмыг ардын намын төлөөлөгчд барьсан юм аа. Учир нь засаглалын эрхийг хэрэгжүүлж байгаа бол Ховд аймгаар томоор харж сум суурин баг бүрт бид төрөө үйлчлэгээ хүргэж ажиллах ёстой. Энэ тэгш байдлын зарчмыг барьж болоод иргэдийн хурл дээрх одоо Монгол ардын намын бүлгийн гишүүд бол сонголт хийсэн. За тэр бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлаас хасагдсан 1 тэрбум төгрөгийг яагаад дэмжээгүй юм бэ гэж. Энэ бол нэгдүгээр 21.2 тэрбум төгрөгийн хөрөнгөөр хийх юм аа. Орон нутгийн төсвөөс 1 тэрбум төгрөг гаргаад зарцуулахад эрхчил бид нар нэг том барилгын суур хийгдээл тэр төсөв дуусна, үрдэн байхгүй, бүтэн дахиад 1 жилийн хугацаанд үндсэндээ тэр 1 тэрбум төгрөгч газар дээр нэг шавар болоод царцах юм. Ийм учраас бид энэ 1 тэрбум төгрөгийг тэр орон нутгийн төсвийн орлогоор одоо ажил үйлчлэгээ хийгдэггүйгээр хасагдсан байсан. Тэр 5-6 сум болон жаргалт сумд дээр одоо хийгдэх үйл ажиллагаануудад хувааж тавьсан. Ингэснээр ард иргэд маань шаардлагатай байгаа одоо тэр бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлууд нь эрхчлэлдээ багтаж 18 онд хийгдээд үр дүнгээ үзээд явах юм аа. Бусдаар бол тэр ихэл цогцлуур нэгэнт одоо манай намын мөрийн хөтөлбөр туссан учраас энэ бол одоо цаашдаа хийгдээд явах бүрэн бололцоотой.
Ер нь бол аливаа ажил асуудлыг эхлүүлэхэд нэг 30-аас 50% одоо хөрөнгө оруулалтыг бүрдүүлж тавьж байж уг ажил маань бол одоо бас ингээд эхлээд явах болцоотой ийм бас судалгаа тооцоо байдаг. Үүгээрээ бол нэг 8-аас 10 тэрбум төгрөг одоо тавьж чадаж байгаа бол бид энэ хөрөнгө оруулалтыг бол одоо эхлүүлээд явах тийм боломж олцоо байсан. Энэ утгаараа бол одоо ганц тэрбум төгрөг гэдэг бол суурийн ч одоо бүрэн хийж чадхааргүй тийм хэмжээний төсөв учраас үүнийгээ одоо ард иргэдийн сайн сайхны төлөө шаардлагатай байгаа хөрөнгө оруулалт нь одоо тавьж ажилласан. Тэгээ эцэст нь нэг зүйлийг тэмдэглэж хэлэхэд ер нь манай төрийн ажил алба хашиж байгаа хариуцлагатай одоо ажил хашиж байгаа хүмүүс бол одоо ардчилсан намын төсөв, тим төсөв батлаа одоо ингэж уруулаа, шаруулаа гэдэг асуудал ярьж байгаа. Энэ тэр хүмүүс зориулж юу гэж хэлэх гэж байна вөхөр? Энэ ардчилсан намын төсөв гэж байхгүй шүү. Ардын намын төсөв гэж байхгүй шүү. Ховд аймгийн нэгдсэн төсөв байгаа шүү. Энэ 41 төлөөлөгчийн бүрэн эрхэд байгаа шүү. Дээр нь нэмж хэлэхэд Ховд аймгаа томоор харж тэгш байдлыг хангах зарчмыг бид ясан нам юм бол том нам юм бол энэ бодлогыг барьж ажиллах ёстой шүү гэдэг одоо зориуд тэмдэглэж хэлье. Тэгээ энэ жилийн одоо 2018 оны нэгдсэн төсөв бол бас одоо тодорхой төвчний одоо ард иргэдийнхаа төлөө улсын их хурлын гишүүд маань сайн ажилласан бүрд орж гишүүн бол хуралдаанд оролцож одоо албан ёсны мэдээлэлээ хийж энэ 24 тэрбум гаруй төгрөгийн бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлыг одоо төсвөлж улсын нэгдсэн төсвүүд одоо суулгаж чадна гэдэг бол манай одоо Ховд аймгаас сонгогдсон улсын хурлд одоо 3 гишээний маань одоо бас ач гавья. Түүнчлэн одоо орон нутагт бол 7 тэрбум гаруй төгрөгийн одоо бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлууд бас хийгдэн орон нутгийн төсвөөс нэг 2 тэрбум гаруй төгрөгийн бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажил хийгдэн. Ингээд бодглоор нийтдээ бол нэг 30 гаруй одоо тэрбум төгрөгийн одоо бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажил хийгдэх юм аа. Төрийн бусад одоо үйлчлэгээний байгууллагууд ажил үйлчлэгээг явуулах юм бүрэн боломжтой одоо төсөв батлагдсан. Сайн төсөв батлагдсан гэдгийг бол одоо Ховд аймгийнхаа ард иргэдэд одоо зориуд тэмдэглэж хэлье. Баярлалаа. За телевиз үзэгчдийнхаа 28 болонг айлтгая. За ер нь бол Ховд аймагт сүүлийн нэг 3-4 он 7 хоногийн хугацаанд болж байгаа процессын талаар бол манай намын орооны тэргүүлэгчид дарга нар тайлбараа хийлээ. За энэ нөхцөл байдал ер нь яагаад ийм хэмжээнд хүрсэн бэ гэдэг асуудал бас одоо ярих ёстой байх гэж ингэж бодож байгаа тийм. Ер нь бол энэ намын орооны тэргүүлэгчид дэд дарга нар энэ төлөөлөгч тэргүүлэгчд бол хин нэг хүний одоо ирэх ашигын төлөө бол ярьж байгаа асуудал бол байхгүй байна. Энэ бол нам хамт олонныхаа одоо гишүүдийнхаа итгэл зүтгэл гаргаж Монгол Ардын намыг сонгосон төлөөлөгчтэй ирэх ашигын үднэс асуудлыг ярьж байгаа. Өнөөдөр яагаад ийм хэмжээнд хүрвэ гэдэг асуудал бол манай намын удирдлагуудтай холбоотой асуудал 2 жилийн хугацаанд ужигэрсэн байдал явсаар байгаад одоо ийм хэмжээнд хүрч байгаа гэдгийг бол манай нийт телевиз үзэгч нийт Ховдын ард иргэд бол ойлгож байгаа байхаа гэж ингэж бодож байгаа. За би зүгээр өмнө нь бол аймаг орон нутгийг удирдлагын төвшөнд ажиллаж бас намын байгууллагыг одоо бас удирдлагын төвшөнд ажиллаж явсан хүний хувьд бол үнэхээр одоо бас сэтгэл эмзэглэмээр сэтгэл түгшмээр ийм байдалд бол манай намын байгууллагын үйл ажиллагаа хүрсэн. Ийм учраас бол одоо өнөөдрийн одоо энэ аймгийн иргэдийн хурлаас гарч байгаа шийдвэр энэ хуралдаан зохион байгуулсан намын хурлын одоо энэ зохион байгуулж байгаа үйл ажиллагаа болвол үнэхээр одоо цаг үе болсон хууль дүрмэндээ нийцсэн ийм одоо ажил болсон гэдгийг бол бас нийт одоо иргэд сонгогчид нийт иргэдээ хэлэхэд одоо хэлий гэсэн ийм бодлын үүднээс бол энэ зүйлийг ярьж байна. За тэгэхээр он удаан жилийн түүхтэй улс төрийн ууган хүчин Монгол Ардын намын энэ зөрчилдөөн яг энэ цаг үед бол олон нийтийн анхаарлыг татаж байна. Тэгэхээр Монгол Ардын нам өнөөдөр дотроо 11 бүлэг, 13 бүлэг гээд 2 хуваагдсан байна. Энэ шалтгаан нь юу? Нам дотроо эвдэлцэж болдгүй юм уу? За 2016 оны сонгуулийн үр дүн байна. Би болсон иргэдийн төлөвчлөлтөөр намын бүлэг 24 гишүүдтэйгээр байгуулагдсан. 24 төлөөлөгч маань нэгдэж одоо охлын наван Монгол Ардын намын бүлэг байгуулагдаж бүлгийн дараагаар бол
миний үе ганц зэрэг бид уран чимийг сонгож бүлэг маань ажиллаж байгаа. За ерөнхийдөө бол Монгол Ардын намын доторх хагарал гэдэг асуудал яригдж байна л да. Энэ Монгол Ардын нам дотор хагарчаад байгаа асуудал биш. Эрх ашиг, эрх мэдлийн асуудал. Нэгсэндээ ганц хүний асуудал болж энэ байдал бий болж байгаа. Түүнээс бүлэг одоо хоёр хагарчаад дээр нь нам нь хоёр хагарчаад байгаа асуудал биш. Одоо намын төвшөнд ярихад бол 16 оны үр дүнгээр засгийн эрхийг барих эрхээ авснаас хойш одоо намын дарга нь намынхаа хаалгыг хаагаад намын байгууллагын бүх шатны үйл ажиллагаа нь зогсон байдаг. Энэ бол намын гишүүдийн одоо намын дэмжигчдийн шаардлагаар өнөөдрийн төвшөнд хүрч хариуцлага тооцох асуудал яригдсан. Энэний дагуу иргэдийн хуралд бол хариуцлага тооцох асуудал оруулсан. Бүлгийн төвшөнд бол 13-11-ийн төвшин гэж ярьж ийн л та гэдэг асуудал. Яг хөө тэр 13 дотор бол ажил албан тушаалд очижсэн. Өнөөдөр бас давхар гасан донд засаг даргын асуудал яригдэхдээ өөрснийх нь эрх ашиг хөндөгдөж байгаа учраас нэг өсөндөө нэг хүнийг дэмжсэн оролдох тийм бүлэглэл бий болж байгаа болохоос биш. Бүлэг хоёр багчаад байгаа асуудал биш юм байна. Хоёрдугаар асуудал намын шийдвэрээр гасан дондог дарагтаа улс төрийн хариуцлага тооцох шийдвэрийг бид танилцуулаад явсан. Засаг даргын асуудал шийдэгдсэн. Тэгэхэд бол эргүүлээд бас Батцөх төлөөлөгч одоо аймгийн оролцогч дарга өөрийнхөө баланкаар иргэдийн хурлын даргын бас огцруулах асуудлыг тавьсан л да. Би энийг бол бүлгийн даргын хувьд бол харж байгаа. Ингэсэндээ өөрснийх нь одоо ажил эрх ашигын асуудал хөндөгдөж байгаа учраас ерөнхийдөө бол тухайн одоо иргэдийн хурлын даргын асуудлыг нэгсэндээ барьцаалах маягаар тэг хөөлж өчч хамгийн гол намаас хоёр даргаад хоёуланд нь хариуцлага тооцсон нэгдүгээр чиглэл өгөөг улс төрийн шийдвэр гаргав. Улс төрийн шийдвэр гараагүй. Намын дарга байсан аймгийн засаг даргад одоо хариуцлага тооцоо гэдэг шийдвэр чиглэлээ бид аваад явсан. Үндслээ болохоор одоо нэг нэлээд хэдэн заалт оруулсан л байлаа л. Намыг одоо нэгтгэж явж яваагүй иргэдийн хурлын ажлыг муу хийсэн ч гэдэг юм уу. Зүгээр нэг энгийн өгүүлбэрээр ерөнхийдөө зөрчил байгаа юм шиг асуудал байгаа юм шиг хэлбэрээр оруулсан 41-ийн бүлгийн иргэдийн хурлын 41-ийн төлөөлөгч нь хүлээж аваад асуудлыг хэлсэн. Энэ дээр бол яг тухайн улсуудын гаргаж байгаа шийдвэрүүд бол бас улс төрийн байрлал гарцсан намынхан бол бас улс төрийн тохиолдолтой гэдэг энэ шийдвэр гарч иж байгаа. Яг Монгол Ардын намын төвшөнд бол энэ бол бас тухайн хувийн эрх ашиг хамгаалсан хүмүүсийн тоглолт орж ирсэн болохоос Монгол Ардын намаас энд бол чиглэл бодлого огт өгөөгүй байсан. Яг энэ асуудалтай нэг асуудалт байна л да. 2016 оны сонгуулиар бол Монгол Ардын намд ард иргэд маань өндөр их итгэл хүлээлгэсэн. За аймгийн иргэдийн хуралд 24 хүн Монгол Ардын намаас сонгогдож аймаг орон нутгийнхаа удирдлагуудыг томиллоо. За орон нутгийн томилгоотой холбоотой 24 төлөөлөгчд маань хоорондоо бас эвсэж ажиллаж чадахгүй байгааг ард иргэд маань харж байна шүү дээ. Хоорондоо 11-13-ийн бүлэгт хуваагдчихлаа. За энэ бол албан тушаалын төлөөх бас тэмцэл юм а гэдгийг бас ард түмэн бас шүүж байгаах гэж бодож байна. За магадгүй 16 оноор сонгуул дуусахгүй 20 он ойрхон байна. Ард түмнийхээ итгэл рүү ус цацсан, ард түмнийхээ саналыг бас уландаа гიშгсэн ийм зүйл байна уу да гэж харж байна. Яг энэ байдал хэдий хүртэл үргэлжлэх вэ? Мэдээж Монгол Ардын нам орон нутгийнхаа эрх ашигын төлөө, хөгжил дэвшил бүтээн байгуулалтын төлөө, ард иргэдийнхээ сайн сайхан амьдралын төлөө яг энэ одоо үл ойлголцсон асуудал дээр цэг тавих ёстой байна. За ер нь бол яг томилгооны асуудал бас Монгол Ардын намын дөрмөн дотор байдаг. Сонгуулийн үр дүнгээр төр засгийн эрхийг одоо барих шийдвэр гарсан нөхцөлд мөн болон дотоод одоо намын дотоод боловсон хүчнийг шилж сонгох журам гэж байдаг. Манай дөрмөн заасан баг урлаас одоо тогтоож өгдөг. Тэр журмын дагуу бол үнэндээ хэлэхэд бол намын дарга байсан гасан дондог одоо дөрмөн нэгдүгээр биелүүлж чаддаг. Өнөөдөр намын орооны тэргүүлэгчид намын ороогоор хилцүүлдэг. Үнэхээр боловсон хүчний тэр журманд байдаг.
намын ороор хилцүүлдэг тухайн албан тушаалд энэ хүн тохирох уу хэдэн хүн хүсэлтэд гаргасан байна тийм ээ. Үүнийг тухайн шалгуураар оруулаад тухайн хүний боловсрол мэдлэг, ур чадвар тийм үү. Үндсэн тэрийг бол бас энэ төрийн сонгуул шалгуулалтад адилхан хэмжээнд Монгол Ардын намын тэр дотоод боловсон хүсийг сонгох, шийд сонгох журам гэдгээр явуулдаг. А үүнийг хэлэхэд бол яг тэр томилгооны асуудлууд бол тэр дүрмийг бүрэн зөрчөөд ганц хүний шийдлээр бүх юм явсан баг. А ер нь бол бас энийг бол хүмүүс намын гишүүд болно, аймгийн хэмжээнд бол хүмүүс шүүмжлэлт таажсэн. Хоёрдугаар бас энэ дөрөв дээр тогтоолдоо бас хэлсэн бас энэ авилгал хээл ахуултаа томилгоо холбогдож ирсэн. А энэ асуудал маань намын зөрчил гэж харагдах. Сүмэлд одоо зөрчилмөд харагдаад байна. А энэ бол тухайн хүнийг одоо хууль дүрмийг биелүүлж ажил. Хичнээн Монгол Ардын нам төлөөлөлөө төр засаг ярьж байгаа их мэдл байсан ч гэсэн энэ Монгол Ардын нам чинь шудраг ажиллах ёстой. Алдаа дутагдaltaй хүний асуудлыг бол шүүмжлэлээр ярьдаг. А тэгэхээр энэ хагарал хэр зэрэг үргэлжлэх юм бэ гэдэг асуудал байж байгаа. Тухайн хүн энэ олон улс төрийн намын байгууллага бол олон нийтийн нэгдэлд ор бий болсон дүрм журамтай Монгол улсын хөрөнгө хуулийн хүрээнд явуулдаг байгууллага. А энэ одоо дөрмөндөө байж байгаа. Том одоо хамгийн дээд байгууллага бол аймгийн хэмжээнд бол Ховд аймгийн намын баг урлаг. Баграл түүний эзгүүд аймгийн намын орооны урлаг гэж байна. Аймгийн намын орооны эзгүүд намын орооны тэргүүлэгчдэд энэ намын бодлого чиглэлийг авч явдаг. Өнөөдөр намын орооны тэргүүлэгчдийн тогтоол шийдвэрээр намын орооны дарга албан хүсэлт бүх юмыг тогтоол шийдвэрийг үндэслэж явдаг. Тэгэхээр энэ дүрмөө зөрчөөд дөрмгүй тоглолт явсан учраас тухайн намын орооны даргатаа хариуцлага тоодох асуудал явагдажсэн, яригдажсэн, дээрээс нь шүүмжлэлтэй асуудлууд явагдажсэн. Тэгэхээр энийг бол ямар хугацаанд үргэлжлэх юм бэ гэдэг асуудал хэрэгжсэн. Өнөөдөр дөрмийн дагуу намын дарга хариуцлага тооцсон, засаг даргад хариуцлага тооцсон. Манайх одоо баг урлаараа засаг даргыг томилдог намын даргыг баг урлаараа томилдог, баг урлаараа бид намын дарга томилох ёстой. Засаг даргын болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргыг бол намын тэргүүлэгчдийн хүрээнд өдөр зөвлөлтөд зөвшөлдсөд томилдог. Тэгэхээр энэ шийдвэрүүд гараад энэ нам маань бас нэг толгойтой зөв шийдвэр гаргадаг төвшөнд дөрмийнхаа дагав явдаг болоход л одоо энэ асуудал зогсноо гэж үзэж байна. Та бүхний өгч байгаа мэдээлэлээр бол Монгол Ардын намын хороо 2015 оны 7 дугаар сарын 2-наас хойш одоо хуралдаж чадаагүй, тайлан илтгэлээ сонсч чадаагүй гэдэг мэдээллийг өгөөд байгаа. За нөгөө талаас бол миний асуудлыг эзгүүд шийддэг. Намайг байхгүй араар одоо хідэн нөхөд хоёултаад энэ намын одоо бодлого үйл ажиллагааг одоо зөрчөөд байна. Тэгэхээр ер нь энэ гарсан шийдвэрийн алинд нь одоо бид нэр одоо хэвлэл мэдээллийн байгууллагууд болоод ард иргэд алинд нь итгэх ёстой юм бэ? За энэ дээр бол бас сайн дээр ярьсан баг хурлын чөлөө цагт бол намын хороо хамгийн том их мэдлэлтэй. Энэ яадаг гэхэлэр энэ намын хорооныхоо хурлаар хурлыг бол дүрм заасны дагуу бол аймгийн намын хорооны хурлыг 14-1-15 заасаас намын хорооны хурлыг жилд 2-оос доошгүй хурлдуулна гэж заагдсан байгаа юм. 2-оос доошгүй, жилд 2-оос доошгүй. Тэгээд энэний нэг хурлаар нь бол тэр Ховд аймгийн намын хорооноос хийсэн ажлынхаа тайланг жил болгон хилцүүлж үнэлт өгч явах хэрэгтэй. Гэтэл одоо 2015 оны 7 сарын 2-нд хилцээс хойш одоо үндсэндээ 2 жил тайлангаа хилцэж үнэлт өгөөгүй. Одоо манай саяны намын шинжсэн дүрмийн төсөлд бол 2 жил намын орооныхоо хурал хийгээгүй бол тэр одоо 1 жил намын орооны хурал хийгээгүй бол аймгийн намын даргыг огцруулах тухайж явд юм дүрмийн заалж шинжилт орж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр нэг дүрм батлагдаагүй байхад хийцэн мэт юм буруу ойлголт өгöd байгаа. Яагаад гэвэл тэр дараагийн одоо үндсэн хуулийн дээд шүүхт очиж манай намын дүрм баталгааж байна. Одоо сая өөрчлөлттэй баталгааж байна. Зөвхөн 8 төрлийн өөрчлөлттэй. Тэгэхээр тэр хүртэл бол төрүүчийн одоо дүрмийн заалтууд нь хүчин төгөлдөр хийвэр үргэлжилж байгаа. Тэрөөсөө намын дүрм төг заасан байна гэвэл намын орооны хурлыг 50-аас доош хувийн эцэгтэйгээр одоо хуралдаанд бол 53% эцэгтэй хуралдаа аймгийн намын хяналтын хороонд тэр асуудлыг дүрмийн дагуу болж өнгөрлөөд дүгнэлтээр гаргаж байна шүү дээ. Энээс илүү одоо хүчтэй тооцох баталгаа гэж байна. Аймгийн хяналтын хороо гэдэг нь намын тэмдэгч аймгийн намын хорооноос тусдаа ажилладаг бие даасан ганц одоо байгууллага
байт юм аа. Одоо телевизээр татаад яаж хэлдэг хяналтын орооны жудаа манд соёл оюун цэцэг мөнх очир отхон туяа нарын 5 хүний бүрэлдэхүүнтэй ингээ хуралдаад 2017 оны 12 сарын 6-ны өдөр одоо 0-2 тоод ингээ тогтоол гаргасан. За энэ тогтоолоор энэ уншаад танилцуулсан зүйл юм байна. Монгол Ардын намын үндсэн дүрмийн 35 дугаар зүйлийн 1-ээс 5 дахь заалтыг үндэслэн аймгийн Монгол Ардын намын хяналтын орооны хурлаас тогтоох 1. Аймгийн Монгол Ардын намын хорооны 4-р хуралдааны намын үндсэн дүрмийн 15-ын 3 заасан эрх үүргийн дагуу намын хорооны тэргүүлэгчид 2017 оны 07 дахь тогтоолоор 2017 оны 11 сарын 30-ны өдөр заасан хурлууд намын үндсэн дүрмийн 14-1-1, 14-1-5, 14-1-15, 14-1-6, 14-2, 14-4 заалтыг тус заалтуудад заагдсан аймгийн намын хорооны эрх үүрэгт холбогдох асуудлыг хэлэлцэж шийдвэр гаргасан намын дүрмийн дагуу хүчин төгөлдөр хуралдаан болсныг тогтоосугаа. 2. Аймгийн Монгол Ардын намын 4-р хуралдааны талаар гарсан хяналтын орооны тогтоолыг алгажуулж Монгол Ардын намын өдөртөх зөвлөл болон Монгол Ардын намын хяналтын ерөнхий ороод уламжлалыг аймгийн Монгол Ардын намын хяналтын орооны дарга Ц жудаад даалгасугаа. 3. Уг тогтоолын биелэлтийг хангаж ажиллахыг аймгийн Монгол Ардын намын хорооны орон тооны тэмдэг аймгийн Монгол Ардын намын хорооны даргын үүрэг гүйцэтгэгчээр томилогдсон ган дүнэлт үүрэг болсугаа гэсэн хяналтын орооны тогтоол одоо гарцсан. Энэ бол бэлхнээ манай одоо намын хорооны хурдаг хүчин төгөлдөг гэж амжуулж байгаамаа. Тэр өнөөдөр одоо та хүмүүс сая ивнэглийн тухай хууль хэрэгжүүлэхгүй байх тухай ард иргэдийн маань амьдрал итгэл буурч байгаа тухай ярьлаа. Энэ зүйлүүд яг одоо бодиттой орчиж байгаа учраас энэ зүйлийг өөрчлөхийн төлөө одоо яг миний ард сууж байгаа энэ 10 хэдэн дээр үлгчд. Үнэхээр одоо олон 2 жил үгээр хэлж дуулаг болж байгаа. Зөвхөн бид биш одоо манай тэргүүлэгчдэр дахиад бид бүхэнтэй нэгдэж энэ байдлыг өөрчлөх үйлчлэг зүтгэж байгаа бас тэргүүлэгч байна. Одоо өнөөдөр хараахан хүрэлц ширээг байна. Цаана 8-гийн намын хорооны олон залуучууд олон гişүүд байна. Түүний цаана намын олон мянган одоо гişүүд байж байгаа. Тийм учраас энэ байдал нийгэмд байгаад байгаа учраас манай намд байгаад байгаа учраас аймаг орон нутгийн удирдлагуудад байгаад байгаа учраас бид бүхэн одоо энэ дэмжлэгийг одоо хийгээд ингээд яваад байгаа юм. Тэгээд нэг зүйлийг тодруулж хэлэхэд зөвхөн одоо нэг 5-6 залуу удирдаад ингээд яваад идэм шиг зарим нь одоо тэгээ шахалт дарамтаар явдаг юм шиг дээрээ доороос удирддаг юм шиг ийм л зүйл одоо яригдээд байдаг. Ийм зүйл бол огт байхгүй. Энэ намаа шинжлэе, намаараа дамжуулаад энэ аймаг орон нутгийг барьж байгаа юм бол энэ аймаг орон нутгийг үнэхээр ард иргэдийн сэтгэл хүртэл хөгжүүлэх тэр одоо бодит нөхцөл рүүгээ тийм ээ тэр үйл ажиллагаа руу одоо чиглүүлье гэдэг байдлаар бид бүхэн одоо ингэж шаардлагыг одоо тавьж явж байгаа. Хэрвээ бид нар эрх мэдэл дуртай байсан бол би одоо аймгийн иргэдийн хурлын дарга мөртлөө би өөрийнхөө асуудлыг хилцүүлье гэж би аймгийн иргэдийн хурланд хилцүүлэх шаардлага байна. Энэ одоо хуулинд заасан байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргыг 4 жилийн хугацаагаар сонгоно. 4 жилийн хугацаар. Аймгийн иргэдийн хурлын даргыг огцруулах, чөлөөлөх ямар ч заалт байна. Хилцүүлэх ямар ч заалт байна. Зохицуулт байна. Би бол өөрийгөө хамгаалаад над тийм зохицуулт байхгүй. Би одоо хилцүүлэхгүй гэж уулсуун. Гэтэл бид нар тийхгүй эрх мэдэл бол бид нар чухал биш ээ. Биднэрт одоо энэ ард иргэдийн хэлээд байгаа ив нэгдэл чухал байна. Биднэрт энэ орон нутгийг хөгжүүлэх бодит одоо ажил хийх тэр нөхцөл бол хэрэгтэй байна. Гэж бид нар тэр эрх мэдлийн тэр юунаас ухарч бас чадчих. За ингээд одоо нийгэмд өрнөж байгаа үйл явдлын талаар бодит мэдээллийг одоо эрхэм үзэгч та бүхэндээ өглөө. Та бүхэн маань одоо авахгүй хийх ухаанаар хандаарай. За төрийн үйл ажиллагаа одоо залгамж халаатай байх ёстой. Төрийн үйл ажиллагаа цаашдаа одоо хуулийн хүрээнд үргэлжлэж явах болно. Ингээд үзэгч та бүхэндээ баярлалаа. Хүрэлцэн ирсэн сэтгүүлчид та бүхэндээ маш баярлалаа.